Феникс эсгэлэн халаагуурыг сүрлүүлгээс өмнө анхаарах зүйлс бол нэгдүгээр өрөөнийхөө метр квадратад тааруулж халаагуураас сонгоно. Хоёрдугаарт шалнаас цонхны давц хүртэл хэмжээгээ зөв авах хэрэгтэй. Манай их хэрэглэгчид шалнаасаа цонхны өндөр хүртлээ авцсан байдаг. Энэ нь болохоор буруу. Тэгээ үүнээс гадна шалнаас халаагуурын доод хэмжээ хүртэл хамгийн багадаа 10 см байх хэрэгтэй. Гуравдугаарт манай халаагуурын залгуур нь болохоор халаагуурынхаа баруун талд байрладаг ба 2 м урттай байдаг учраас үүнд тааруулан арзагдгаа тааруулах хэрэгтэй. Манай бүтээгдэхүүнийг гэртээ сурлуулах нь хялбар байдаг. Ингэхдээ халаагуурын арай нөхөнд тааруулан хэмжилт хийгээд хэмжсэн хэмжээсийн дагуу хандаа тогтоогоод үүн дээрээ халаагуураа сурлуулахад болно. Бүтээгдэхүүнийг сурлуулсны дараа халаагуурыг ашиглалтын зааврын дагуу ашиглах хэрэгтэй. Үүнд халаагуурын дээгүүр чигтэй нойтон зүйл хийж татахгүй байх. Халаагуурын дотгошоо ус тус гэх мэт шингэн зүйл хийхгүй байх. Эдгээр нь халаагуурын насжилтанд нөлөөлдөг учраас зайлшгүй анхаарах зүйлсүүд юм аа. Мөн манай халаагуурын баталгаат хугацаа нь 3 жил учраас халаагуурт гарсан мэдрэл гэмтэл асуудал байх юм бол манайхтай холбогдсон засуулах боломжтой байна.